Яг одоо Mollywood нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрч байна. Бид нэвтрүүлгээрээ дамжуулаад дэлхийн кино сонирхогчдын саашаалыг хүртсэн хамгийн шилдэг гэсэн уран бүтээлүүдийн яг тухайн киноны дуранд бусад дурангуудад ямар дүрс болсон бэ? Кино зураг авалтын үеэр ямар үйл явдлууд болж исэн? За мөн тухайн киноны уран бүтээлчид кино эхлэхийн өмнө ямар зорилгыг тавьж исэн? За харин зураг авалт дуусч кино нээлттэй хийсний дараа тэд ямар сэтгэлдээ үлдсэн бэ гэх зэрэг зүйлсийг багтааж үзэгч та бүхэндээ зориулан хүргэх болно. Өнөөдрийн нэвтрүүлгээр онцолж байгаа уран бүтээлтэй бүгдээрээ эхлээд танилццгаая. Бидэнд гайхалтай хүмүүсийг цуглуулж илүү их хүчтэй баг бүрдүүлэх санаа байсан. Бид тэдний өмнөөс хизээж дийлэхгүй тулаанд нь орохыг хүсэж байсан. Нэг л өдөр та нар ялагдаж сурах болно. Эжнээ хижээсэн ч үр дүн адилхан. Аж зогтсон ч өг давлантай галбуур тулна. Хотын иргэдийг нүүлгэн шилжүүл. Хамгаалтаа сайжруул. Бас энэ хүнд бамбайг нь олж өг. Дэлхийн ертөнцийг тэнцвэржүүлэхэд хөгжилдэг талаар бодох ёсгүй. Гэхдээ энэ намайг баяртай байлгаж чаддаг шүү. Та нар чинь ингэж нэ. Бүх зүйл 2008 онд эхэлсэн. Ник Фьюри, Тони Старкд Avengers гих санаачлагынхаа тухай хэлсэн тэр үеэс. Iron Man-ийн 1-р анги нээснээс хойш 10 жилийн дараа Marvel-ийн бүхий л супер бааtruуд нийлж Таносын эсрэг дэлхийн ертөнцийг аврах том хязгааргүй дайныг бол эхлэх хэрэгтэй болсон. Энэхүү кино уран бүтээлд бол нийтдээ 20 гаруй бааtruуд нийлж энэхүү тэмцлийг өрнүүлдэг. Ингээд Infinity War буюу хязгааргүй дайнд 5 томрол. Энэ нөхөр яаж амьд байгаад байна? Наадах чинь нөхөр биш. Чи ламд нөхөр. Наадах чинь хүн бас их царайлаг булчинлэг юм. Би ч гэсэн булчинлэг. За би Avengers киноны зургийн талбай дээр байна. ертөнцийн хамгаалагчид Avengers-үүдтэй нэгдхийг харсан би их азтай хүн юм а. Энд байж дэлхийг хамт аварч байна. Бас Avengers-үүд биш гэж юу? Мэдхгүй 3 дахь үеийн Avengers-үүд байж болох юм. Тийм ээ, мэдээж анхны гишүүдтэйгээ хамт. Тийм ээ, баярлалаа. Нэр том юм гэж. Би энэ сайхан хүмүүстэй ажилласнаа их хувь заяа гэж боддог. Харин энэ хоёр залуугийн тухайд бид анхнаасаа л хамт ажилласан. 10 гаруй жилийн үнэхээр онцгой нөхөрлөл шүү. Ураг шабагийн хаан тийм ээ. Хүмүүсийн амьдрал өсч дэвжин өөрчлөгдөхийг нүдээр харлаа. Миний хувьд ёстой дог туршлага боллоо. Elizabethтэй ажиллах үнэхээр аятайхан байсан. Миний хувьд өөрийн онцгой арга барилтай бүсгүйчүүдтэй ажиллахад урамтай байдаг. Тэр бүсгүйчүүд гайхалтай учраас цагийг мөн л гайхамшигтай өнгөрүүлсэн. Энэ сайхан хүмүүстэй зургийн талбайд хөгжилтнө гэдэг миний ажлын хамгийн сайхан тал. Яг л ам бол олонтой гэр бүл шиг санагддаг юм. Сургуулийн үеэр сайхан хөгжилж болно гэж бодож байлаа. Тэр нэг их тайван, ялангуяа хөгжилтэй хүн биш гэж бодож байсан маань 100% буруу болсон батлагдсан.
Ер нь эхэндээ бол Бланч Камбербачийг яаж бүтээх болоо гэдгийг би мэдэхгүй байлаа. Гэхдээ тэрэндээ хэдхэн өдөр ажиллаж эхлэмэгцээ би залууд ухаан алдсан. Би Роберт Дауни Жуниорын энэ хүртэл ирсэн замыг бодлоо л доо. Энэ бүхний загалмаас эцэг нь тэр юм байна. Нэг насанд охин гадал явдалтай энд л учрлаа. Ингээд бодохоор нулимс сэлгэнэх юм. Сэтгэл их хөдөлдөг. Marvel Studio 2008 он. Төмөрхөн кино нээлттэй хийхээс 3-7 хоногийн өмнө. Одоо их сонирхолтой цаг үе. Юу болохыг хэн ч мэдэхгүй. Ямар ч үсэн би бүтээлээрээ маш их бахархаж байна. Чадах бүхнээ л хийсэн. Төмөрхөнд үзэгчдэд яаж хандахыг үнэхээр хэлж мэдэхгүй байна. Бүтлгүйдэж, дундхан гэж үнэлэгдэж ч болно. Хүмүүсийн хүлээлтийг давж ч магадгүй юм. Хэн ч мэдэхгүй. Амжилт. Уран бүтээлчид бид жаахан өөр шинэлэг зүйл хийж байгаагаа мэдэрч байсан. Гэхдээ олон нийт үзэгчид бидний хүсэж байсан шигээр хүлээж авсан үнэхээр хүчтэй сэтгэлийг төрүүлсэн. Гайхалтай байсан. 10 жилийн өмнө энэ бүхнийг Marvel Studio-д эхлүүлэхэд надад 2 мөрөөдөл байсан. Эхнийх нь зүгээр л ажиллах. Харин хоёр дахь нь маш үнэтэй, огт байхгүй шинэлэг, мөн хүмүүсийн зурагт номноос л унших боломжтой тэр мөрөөдлийг амьдруулах байлаа. Marvel-ийн төлөө зүтгэх итгэл надад их байсан. Тэрэндээ ажиллуулах хүссэн бүхэндээ хүрнэ. Миний хувьд цааш нь аялал. Avengers-ийг сонсоод гайхалтай. Энэ үнэхээр нэг юм дуулгана гэж бодсон. Энэ бүх дүрийг нэг дор харахад үнэхээр яхарахгүй гайхалтай нэг бодол төрдөг. Тухайлбал төмөрхөн нэгийн төгсгөлд Sam Jackson гарч ирдэг үеийг сандаа. Зурагт номыг уншсан уншаагүй бүх хүмүүс хүү энэ хэн бэ? Яагаад энэ дугаан бэ гэлцэл. Тэгснэ гайхамшигт Hulk, Tony Stark гарч ирнэ. Бид нэг баг хөтөлж байгаа гэж хэлсэндээ. Би тэгэж юм. Тэр үе бидний одоо хийсний дэргэд өчүүхэн ч энд хүрэх гол суурь болсон юм. Marvel Universe-ийн цаана байгаа орчин үед нийцсэн тэр санаа бол хэсгүүдийг нийлүүлж шин санаа гаргаж ирдэгт авраг амьд бий. Багаар ажиллагаана. Энэ бүх гайхалтай жүжигчдийг кинонд тоглуулахад хамгийн гол үүрэгтэй ажилласан Seraphim. Avengers 1 гарсны дараа үзэгчид зурагт номноос сэтгүүлсэн энгийн нэг кино биш болохыг ойлгосон байх. Манай кино болгонд маш их санаа, хүсэл, тэмүүлэл, ач холбогдол шингэсэн байдаг. Бас инээдхөөрч байгаа. Жүжигчид маань дүрээ бүтээгтээ хөгжилтэй, аз жаргалтай байсан нь үзэж байгаа хүнд ч мэдэгддэг байхаа. Бүжгэлцгээе л дээ. Манай дөрвөд дэлхийд даяар байгаа үзэгчдийн сэтгэл зүрхэнд хүрсэнг мэдрэх гайхалтай санагддаг. Бид бол Groot. Бидэнд дахин давтагдчихгүй дүр бүтээх боломж олгож киноны шинэ анги бүрт дүртэйгээ зөрчилдөж, улам сайжруулах боломж олгодогт баярлалдаг. Үзэгчдийн хувьд маш их утга учиртай энэ дүрт тоглох боломж олдсонд баярлалдаг. Алхам тутамд үзэгчтэй бодох ёстой. Учир нь миний дүртэй бүр эртнээс холбогдсон байгаа. За юу гэж бодож байна? Асуулт сэтгэл анхааруулах юм байна уу? Наташагийн дүрээр амьдрах муу залуусыг номтгох боломж өгсөн. Манай багийн гишүүн нэг бүр их талархаж байгааг хэлмээр байна. Бидний амьдрал ахуй бүрэн өөрчлөгдсөн. Энэ дэлхийд гүйцэтгэх бидний өөрөгч бас. Marvel-ийн сүүлийн 10 жилд хийж байгаа энэ бүтээлд чухал дүрд ажиллана гэдэг бидний хувьд маш утга учиртай юм шүү дээ. Бид маш сайн туршилтын нэг хэсэг болсон. Энэ бүхэн адал явдалтай бас сонгодог. Бүх дүр нь олон талаар үлгэрийн гэмээр. Би та бүхэнд бүгдд нь хайртай. Жаргалтай амьдралын жимээр урагшлагад бид үргэлж хамт байна гэж найдаж байна. Киноны маань өнөө төвийг бусад кино уран бүтээлчид үргэлжлүүлэн авч явж байгаад баяртай байна. Олон брендинг кинонууд холилдож, олон зууны өмнө амьдарч эхэлсэн баатрууд нэгэн цаг үед огтлолцох ийм үйл явдал миний бодлоор кино урлагийн түүхэнд өмнө ийм зүйл болж байгаагүй. Та нар ямар ч өдгөр нөө. Кино эхлээд иргэний дайн, дараа нь хязгааргүй дайнаар үргэлжилсэн. Үзэгчдийг алмааруулахын тулд яаж ч үргэлжилж болно. Надад нэг санаа төрсөн юм. Гайхамшигтай. Онцгой хүмүүсийг нэг дор цуглуулах. Тэгвэл бид илүү сайн болж чадах эсхийг үзэх гэж.
Бүтээгч төрхөөс өмнө эрт цагт давтагдшгүй 6 зүйл байж. Дэ төгсгөлгүй чулуун дотор нөөгдөж. 2017 оны 1-р сарын 23 эхний өдөр. Өнөөдөр бидний эхний өдөр. Атлантагийн Панивеудад ирчихсэн байна. Ер нь бол итгэмээргүй сайхан. Ер нь бол бидэнд амласнаар бүтэн жил үргэлжлэх хөгжилтэй зураг авалтын эхний өдөр. Би Avengers-ийн эхний ангийг хамгийн сайн найзтайгаа гэртээ үзэж байсан. Тэр үед өөрийгөө Avengers-ийн нэг хэсэг болж хүн алзад тоглоно гэж огт санаагүй. Энэ бүхэн үнэхээр толгой эргүүлэн байгаа учраас надад маш гайхалтай санагдаж байна. Кино урлагийн ертөнцид Marvel студид цаг үргэлж бүхэл том зургаар нь харахыг хичээж ажилладаг. Альва зүйлс хоорондоо, кинонууд хоорондоо, цаг хугацаа хоорондоо яаж холбогдож болохыг бид хардаг. Avengers хязгааргүй дайн кино бол Marvel Universe студийн 2008 оны 5 дугаар сард төмөрхөн нэгийг гаргасан өдрөөс хойш гарсан бүх кинонуудын нэгдэл гэж ойлгож болно. Бүгд агуулгаараа холбогдсон ийм зүйл, ийм үйл явдал өмнө болж байгаагүй. Хамгийн чухал нь бидний хувьд эднийг нэг цул болгох байлаа. Тэд Thanos-тай тулгархал байсан. Бид энд Avengers нэгээс хойш бэлтгэж эхэлсэн. Avengers-үүдийг ямар байдлаар өмнө хизээж тулгарч байгаагүй хүчтэй дайсантай учруулах вэ гэж. Яаж тэднийг бэлтгэлгүй байхад нь дайрах вэ? Гол арга нь тэднийг бутлах. Ийм болохоор л хязгааргүй дайны өмнө иргэний дайныг өдөөс юм шүү дээ. Бид иргэний дайныг бий болгож, бүтээж урлаж байхад тэр суур нөхцөл бий болчихсон байлаа. Тони Стивтэй ярихгүй. Avengers гэдэг нэр байдаг. Доторх хүмүүс нь байдаггүй. Тэр цаг манай дэлхийн эмзэг үе байлаа. Харин Тони өөрийнх нь хамгийн том дайсан ойртож байгааг мэдэрч чадах чинээгээр л дэлхийг аюулгүй байлгах гэж хичээж байлаа. Thanos бидэнд өөрийгөө ямар учраас энэ дэлхийн хамгийн том, хамгийн агуу, хамгийн хорон санаатан гэдгээ батлан харуулсан. Avengers-үүдийн тулгарч байсан хамгийн хүчтэй дайсан. Хамгийн гайхамшигтай нь бидний дөрүүддээ зориулж бүтээсэн зэвсгийн жагсаалт байлаа. Тэр зэр зэвсгийн тусламжтайгаар үнэхээр дүрлэлсэн сэтгэл хөдлөм, сүрлэг их хэмжээний адал явдлыг бид бий болгож чадсан. Бидний студидтэй тасралтгүй ажиллаж байхыг харвал нэг санаа, нэг шийдэл олж ил гэж бодоорой. Avengers хязгааргүй дайн кинонд бид Avengers-үүдийг дэлхийн хамгаалагчдтай уулзуулъя гэж бүгд санаа нэгтгэж шийдсэн. Marvel гэж юу болох? Сүүлийн 10 жилийн хугацаанд тэд юу хийж бүтээсэн гэдгээс харвал Avengers-ийн дараагийн кино өмнө нь хэнийг үзэж төсөөлж байгаагүй бүтээл болох нь ойлгомжтой. Гайхалтай хүмүүсийг цуглуулах. Санаа бидэнд байсан. Бусдаас илүү байж чадах эсэхээ мэдхийг хүссэн. Хэрэгтэй үед нь тэдний өмнөөс тодорхойхыг хүссэн. Цаг нь болохоор та нар ялагдах ямар байдгийг мэдэх болно. Эжнэн ялна гэдэгт итгэсэн ч ялгаагүй бүтлэг үйт. Хайсан ч зүгтсэн ч ов тавилан биелээ олсон. Хотын иргэдийг нүүлгэн шилжүүл. Тулаанд бэлт. Бас энэ хүнд бамбаа олж өг.
Докторгүй ертөнцийг тэнцвэржүүлж байхдаа хөвгөлтэй байх тухай бодох ёстой. Гэхдээ энэ надад энэ энэглэл төрүүлж байна. Та нар хин гэж нэ? Миний мэдхийн тэр ганц л зоригтой байсан. Дэлхийн ертөнцийн тал хэсгийг устгах. Тэр бүх чулуу гартаа оруулбал хурууга дуургаад энийг хийж чадна. Яг ингээд. Нэр нь хин гэлээ? Танос. Бид нэг л давуу тал байна. Тэр бидэн рүү ирж яваа. Бидэнд Таносын хайж байгаа зүйл бий. Тэгэхээр бид энийг л ашиглах хэрэгтэй. Чиний төлөвлөгөөний талаар ярилцъя. Сайн байж болох ч онцгүй юм. Тийм учраас би төлөвлөгөө гаргая. Тэгвэл их сайн төлөвлөгөө болж чадна шүү. Өөх. Төгсгөл ойрхон байна. Намайг дуудсан цагт өндөрлөгдний тал хэсэг нь оршин тогтнох болон мөнх зүйл байх ёстойгоор төгс тэнцвэртэй байна. Тэд чамайг дурсан. Санаа гэж найдаа. Намайг Питер гэдэг. Доктор Стрэндж. Зохиос нэрээ хэлж байгаа юм уу? Тэгвэл би хүн алж байна. За. Эцэст нь ингэх байж. Бэлнэ. Явцгаая. Зөвхт. Дөгсгөл ойрхон байна. Бидний тус царигтай. Сайн уу баг? ертөнцийн төгсгөлгээд муу шүү. Бид ганц хүний төлөө биш, бүх хүмүүсийн төлөө тулалдаж байна. Вакандаг дэлхийн нийтэд нээн гэхэд чинь би ингэн гэж төсөөлөөгүй шүү. Чи юу төсөөлж байсан юм? Олимпийн наадам, Starbucks. Дэлхийн хамгийн хүчрэх бааtruудтай нэгдэж өнөөдөр лавж чадахгүй ярих мэ. Чи баригл холодоо олж үжиглээд байна уу да? Үгүй ээ. Окторгын талыг сөнөх хүртэл тэр зогсохгүй. Мэддэг, хайрладаг бүх зүйл чинь үгүй болох болно. Бид хамтдаа Таносыг зогсоож чадна. Бид чамайг хүнээхийг хүсэхгүй байна. Гэхдээ өөр арга алга.
Гайхалтай хүмүүсийг цуглуулах. Санаа бидэнд байсан. Бусдаас илүү чадах хэсгээ мэдхийг хүссэн. Хэрэгтэй үед нь Тэдний өмнөөс тулалдахыг хүссэн. Зөвсгөл ойрхон байна. Цаг нь болохоор та нар ялагдах ямар байдгийг мэдэх болно. Бидэнд нэг л давуу тал байна. Таносын хайж байгаа зүйл бидэнд байгаа. Тэгэхээр бид энийг л ашиглах хэрэгтэй. Сайн байж болох ч онцгүй юм. Тийм учраас би төлөвлөгөө гаргая. Тэгвэл их сайн төлөвлөгөө болж чадна шүү. Гоо. Өнөөдөр бид ганц хүний төлөө биш. Бүх хүмүүсийн төлөө тулалдан. Грут наатаа цааш нь тавь. Би дахиж хэлэхгүй шүү. Грут, би Волгрут. Оо, ялама. Димэ. Танаас өнөөдрийн хүртэл ганц л зоригтой байсаар ирсэн. Тэр нь дэлхийн ертөнцийн талыг устгах. Бидэнд цаг бага байна. The end is near. Кино уран бүтээлүүдийг нээлттэй хийсэн эхний 7 хоногт хэр зэргийн орлого олсон бэ гэдгээр нь бол чагсаалт гаргадаг. За Infinity War-ыг нээлттэй хийхээс өмнө бол шилдэг 10-т Jurassic World, Harry Potter зэрэг кинонууд бол багтжсэн. Мэдээж яриг галзуу хурд бол багтжсэн. За тэг яг энэ жагсаалтыг бол Мишель Родригес, Дуэйн Джонсон, Вин Дизель-ийн бүтээл галзуу хурд кино бол 530 сая долларын ашиг орлогыг нээлттэй хийсэн эхний 7 хоногт олсон гэсэн үзүүлэлтээр бол тэргүүлжсэн. Харин Avengers Infinity War нээлттэй хийсэн эхний 7 хоногт 630 сая $, ашиг орлогыг олж энэ амжилтыг эвдэж нэгдүгээр байр гэдэг энэ байрыг бол эзэлж чадсан байгаа. Ингээд энэ хүү Avengers-ийн одоо гайхалтай тулаануудын хамгийн оргил хэсгийг үзэгч та бүхэндээ зориулж байна. Wakanda uurdorчин. Одоо ч та нар өнгөрсөн дөө. Над дээр Таносыг аваад ир. Баяртай. Шид цогт.
Шидэт өшөглөө. Шидэт. Тэр үнэхээр хүчтэй юм аа. Паркер, туслаарай. Наашаа хүрээ дээр тэр удаан тэсэхгүй. Бид бордлыг нэх хэрэгтэй. Чамайг барихад хэцүү нэ гэж бодож байлаа. Энэ миний төлөвлөгөөс шүү. Гомора хаана байна? Миний Гомора. Мэдгээ донгос. Надад тэгээгүй гэж хэл. Адгийн амтан минь. Өөр арга байгаагүй. Үгүй. Чи тэгээгүй. Ярихгүй. Мэдгээ. Үгцгээ. Хүрээ дээр. Адвэ, хүрээ дээр цэхэ. Адв. Ой, гарч идэв. Нэрэ, миний шинэ найз мод угаа юм. Намайг Грут гэдэг. Би хийж байна. Үгүй. Энэ бол Халк. Адвэ. Баяртай. Бүгд над дээр нэг юм ирж байна. Ахамда, наадах чинь тэр. Бүгд анхааралтай. Болгоомжтой байгаарай. Над руу хараач. Чамд чулууг устгах хүч байгаа. Үгүй.
Чи энийг хийх ёстой. Би чадахгүй. Чи чадна. Хэрв тэр чулууг авбал дэлхийн ертөнцийн тал нүгүү болно. Чи намайг өвдөхгүй дээ. Би чамайг л мэдэрнэ. Үгүй. Чи хийсэн зүйлийнхээ төлөө үхэн. Чи юу хийчихвэ? Чи энд үхэхгүй. Үгүй, Грут. Нэг зүйл болоод байна. Юу вэ? Зөлөг гэж. Найн Старк. Чи зүгээр үү? Юу болоод байна? Би Marvel-ын цувралын 19 дэх кино. За харин Avengers-уудын хувьд бол 3 дахь цуврал. Хилэнцэд Титан Таносын эсрэг хийж байгаа энэхүү дайнд бол 20 гаруй супер бааtruуд нийлсэн байгаа. За киноны хувьд бол нийтдээ 76 дүртэй Marvel-ын хамгийн урт кино болсон Avengers Infinity War-ын тухай мэдээллийг бүгд та бүхэнд сонирхолтой. Монголууд нэвтрүүлэг дараагийнхаа дугаараар өшөө илүү бас сонирхолтой гайхалтай нэгэн уран бүтээлийг онцолж та бүхэнд хүргүүлээ.